Хөгжөөн цэнгийн Чак нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүргэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт 20 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Boso Holding компани гишүүн компани албан хаагчид хүрэлцэн ирж оролцож байна. Ингээд оролцогчдойгоо танилцъя. Эхний суудал дээр Owl Security компани оператор Энхзаяа. Boso MX компани брэнд менежер Анар. Boso Holding компани ахлах аудитор Алтантуяа. Boso MX компани нягтлан бодогч, ерөнхий нягтлан бодогч Энхмандал. Blue Gold компани нягтлан бодогч Нурсуул. Blue Gold компани борлуулагч Давагжамц. Boso компани ахлах нягтлан бодогч Энхчимэг. Boso компани бараа хөгжлийн менежер Болдбаатар. Баруун бүс компани түрээслэгч Гэрэлтод. Баруун бүс компани нярав Пүрэвдулам нарын бүрэлдэхүүнтэй хүрэлцэн ирсэн байна. За, тэр Boso компани маань 500 гаруй албан хаагчтай тий. Хэдэн онд байгуулагдсан гэлээ, бас нэлээд олон салбар компанитай тий. Үйл ажиллагааныхаа талаар тий, хэзээ байгуулагдсан тэр талаар бас танилцуулаач. За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, манай Boso Holding компани маань 1996 онд байгуулагдсан. За, Монголын анхны хувийн хэвшлүүдийн нэг байгаа. За, манай компани нийтдээ 7 охин компанитайгаар үйл ажиллагаагаа явуулдаг. За, энд бол гадаад худалдааны компани, за сүлжээ дэлгүүр, за кейтерингийн үйлчилгээ, тохиолдол хамгаалал, харуул хамгаалалтын үйлчилгээ, за хүнсний үйлдвэрлэл гэсэн ерөнхий чиглэлүүдтэйгээр үйл ажиллагаагаа эрхэлдэг байгаа. За, ингээд өнөөдөр энэ нэвтрүүлэгт хамт оролцож байгаа хамт олондоо болон за нийт Boso компани ажилтан албан хаагчдад 20 жилийн баярын мэндийг хүргэе. Хүргэе. 20 жилийн баярын мэндийг. За, тэгэхээр дотроо бас одоо өөр сантай юм байна те. Батбаярын номин чимэг гээд сан байт юм байна. Сантай байгаа. За, сан маань болохоор нийгмийн хариуцлагын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За, өрх толгойлсон эмэгтэйчүүд болон за нэн ядуу айл өрх. За, тэгээд мөн амьдралын боломжоос шалтгаалаад хичээлийн хэрэгслээ авч чаддаггүй хүүхдүүд болон ер нь бол нийгмийн эмзэг бүлэг рүү чиглэсэн үйл ажиллагаануудыг бол жил бүр давтамжтайгаар явуулдаг байгаа. Чакак нэвтрүүлэг 3 үеэс бүрдэн эхний хоёр үе бол одоо багууд хоорондоо өрсөлдөх ёстой. Сүүлийн үе бол тодорч гарч ирсэн нэг баг хоорондоо хоёр гишүүн хоорондоо өрсөлдөнө гэж байгаа. Тэгэхээр эхний үе болох зурагт таах хэсэгтээ орцгооё. Зурагт таах хэсэг. Эхний баг маань гарч ирээд байна. Тэгэхээр зэрэг Boss MX компани брэнд менежер Анар тогтоо сандал дээр суусан байна. За, Энхзаяа маань суулгасан байгаа тийм. Энхзаяа Owl Security компани шүү дээ. За, хамгаалтын компани. Оператор гэхээр одоо шууд холбож ярьж байдаг хүмүүс. За, ерөнхийдөө бол манайх одоо харуул хамгаалтын чиг дээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд байгууллагын нөгөө нэг одоо байгууллагыг хамгаална гэсэн үг. Тэгээд одоо оператор нь гэхлээр юу хийх вэ гэхээр байгууллагыг одоо нөгөө нэг шуурхай бүлэгтэй холбож өгдөг гэх юм уу да, тий. Шуурхай бүлгийнхэн бол өөрийн чинь командыг тий, миний командыг хүлээгээд л ичнэ гэсэн үг, тий. За, худлаа дуудлага өгч байсан байна уу? За, манай Анар тий брэнд менежер гэхээр Boso MX компани нь болохоор гадаад харилцаа гэж байгаа тий. Ямар төрлийн одоо бараа бүтээгдэхүүнүүдийг оруулж ирж байгаа хүмүүсийн сайн мэдэх тий. Жишээ дурдахад. Манайх бол ерөнхийдөө хүнсний бүтээгдэхүүнүүдээр хүнсний бүтээгдэхүүн импортлдог. Түүн дээр болохоор маркетингийн үйл ажиллагаа хийж Монгол улсын зах зээлд нэвтрүүлж байгаа. Та бүхний сайн мэдэх гэх юм бол Ye кофе байгаа манай. Тэгээ Bonobon чихэр, тэгээд Simply шар бур цохины тос, Nips үрэл гэх мэт одоо бүтээгдэхүүнүүд дээр бид нар одоо маркетингийн үйл ажиллагаа хийж гадаад худалдааг бас давхар харьцаж тэгж үйл ажиллагаа эрхэлж байгаа бидний хувьд бол. Ye кофе сугалаатай болсон байсан үгүй тий? Тий, Ye кофе сугалаатай болсон. Сугалаагаа гялс яриад амж авахгүй тий. Тий, та бүхэн 10 ширхэг Ye кофе уусан бол 10 ширхэг нөгөө нэг саше гэдээ уут нь штэ. Саше гээд жижиг уутнуудаа 10 ширхгийг цуглуулад манай. Офис, төв офис, Гандангийн хойдолдох Гандангийн доор байдаг төв офис, Босса агуулах худалдаа Инхчин төвийн хажуу талд байгаа. Босса цайз гэх супермаркет, цайз дахь Босса супермаркет мөн юун дээр Нарантуулын Баялаг ундраа төв дээр төвөөс очиж 10 ширхэг уутай өгөөд нэг сугалаа авахар байгаа. Сугалааны тохирол маань 2017 оны 1 сарын 20-нд ямар телевизээр байгаа юм бол доо? За, нэг талаа телевизээр л ямар ч гарах юм байна. Тий, телевизээр гарахаар байгаа 19 цагаас. За, цагийг ямар ч санаад байна. Тий, цагийн санаа телевизээр 19 цагаас л бүх телевизийн сувгаар солиод авах хэрэгтэй тий. За, тэгэхээр Е кофений уралдаанд оролцоорой гэж. Тэгэхээр эхний зураг та хэсэг дээр бол 1 минутын хугацаанд хоёр зургийг өгнө. Тэгэхээр хоёр зургийг одоо сугалаа маягаар та сугалж авна. За, тэгээд зарим зургнууд амархан, заримуд бас хэцүү ч байгаа тий. Тэгээд 1 минутын хугацаанд амжиж зурж чадаагүй тий, таалгаж чадаагүй тохиолдолд манай Анарын доороос тог авнаа гэж байгаа тий. Тог нь цохилж ирсэн үү? Үгүй. Үгүй тий. Анх удаагаа тэгээд хэзээ ч мартахааргүй тог авах нь шүү дээ тий. За, амжилт хүсье бүгдээрээ. Эхний багтаа. Цаг явлаа. 60 секундын хугацаанд манай Энхзаяа маань Анарт таалгаж өгөх хэрэгтэй байгаа. Тэр Энхзаяагийн амнаас ямар нэгэн хий авиа гарахгүй зөв таасан тохиолдолд доор нь зөвлөх хэрэгтэй байгаа. За, Анар таагаалах хэрэгтэй. Бусад оролцогч маань юм ч хэлэхгүй. Үг үсэг тоо энэ тэр бичихгүй. Тий. За, дараагийн зураг руу орж болно. За, дараагийн зураг руу орж болно. Шал өөр юм руу явчихсан. Тоо моо бодсон зогсож байна уу тий. За, дараагийн зураг нь юу юм бол? Зарим хүмүүс ингээд үгнүүдийг бас мартах тохиолдол байдаг. Багууд хоорондоо өрсөлдөж байгаа болохоор галуу одоо хоорондоо өрсөлдөж байгаа болохоор нэгэндээ хяналт тавих хэрэгтэй. Хэн нь шипи авч чинь, яаж чинь. А, Пиноккио. Эндээ зааж өгөхгүй. За, зөв таасан тохиолдолд Пиноккио зөвлөх ёстой байгаа. Цаад нь Пиноккио шүү. Ёстой байгаа. За, цаг явсаар байна. За. Сансрын одоо хүлэг ч юм уу нэг тийм юм зураал байх шиг байна тий. За, юу ч ийм тийм гэж юу ч хэлж өгөхгүй. За, цаг дуусаж байна. Цэцэг. Цэцэг. Динозавр. За, дэлгэц лүүгээ анхаарлаа хандуулаарай. Юу? Сүнс. Анар биш. За, эхний зураг бол тэ чи одоо юу? Нэг юм л зураад исэн байна те мөөг ч юм уу юу ч юм уу те энэ юу байлаа? Наймаалж. Наймаалж байсан юм байна. Тэгээ наймаалж гээл бас харуул харах л байх л та тий. Би яагаад ч наймаалж гэж харахгүй. Энэ юу юм аймар олон үлтэй санд шиг харагдаад байна уу? Би энэ санд цэцэг мэцэг наран цэцэг мэцэг зурж байгаа юм болов уу гэсэн чинь. Тэгээд сүүлдээ бүр ойлгохгүй болохоор загас зурлаа шүү дээ. Загас нь юм уу? Тэр нэг дөнгөж одоо загасныхаа хэлбэрт орох гэж ярьж байгаа шиг юм яваад байна шүү дээ. Энэ юу вэ? Пиноккио. Пиноккио. Би на хамаг хараад яваа. Энэ хүн зүгээр нэг юм шинэчлэлийн орой гарч ирээд үүдэн дээр бөөлжиж байгаа юм шиг. Гэхдээ яхаа тэр нөгөө нэг хамрын урт урт болдог гэж худлаа хэлэхээр тэгж ойлгох гал юм да. Оо энэ хамар нь юм уу те? За шууд ингээ амнаас нь юм ингээ цатарч байгаа юм шиг юм тийм харагдаад байлаа. За, тэгэхээр зэрэг ямар ч сан ойлгуулад нэг хоёр онооныхоо одоо зургийг зурсан байна. Нэг зурган дээр бол хоёр оноо өгч байгаа. Ямар ч эхний баг маань хоёр оноог авч чадсан байна. Дараагийн багийг тайзны урьж байна. Хоёр дахь баг маань гарч ирсэн маань эхний баг хоёр оноог авч чадсан бол дараагийн баг маань хэдэн оноо авах боломжтой вэ те. Нэг зурган дээр хоёр оноо гэхээр хоёр зургийг өгч байгаа нэг минутын хугацаанд. Тэгэхээр зэрэг одоо дөрвөн оноог авах боломжтой гэсэн үг. Хэрвээ авч чадахгүй тохиолдолд доороос нь тог очноо. За, манай Bosso MX компанийн ерөнхий нягтлан бодогч Энх Мандал маань зургаа зурж байгаа тий. За, Bosso холдинг компанийн ахлах аудитор Алтантуяаг тогтоо сандал руу суулгасан байна. За, ахлах аудитор гэхээр чинь одоо ингэж шалгадаг хүмүүс үстэй тий. Хяналт тавьдаг хүмүүс үстэй. Хяналт тавьдаг хүнийг яагаад тогтоо сандал дээр суулгаж вэ? Харин тийм ер нь хааяа нэг ингэж тог цөхүүлвэл нөгөө ухаан сэргэдэг гэдэг утгаар илүү сайн шалгадаг болж Илүү сайн шалгадаг болж магадгүй гэж тий. За, тог нь цохиулжсан уу? Хүүхэд байхдаа санамсаргүй цохиулж ирсэн. Хүүхэд байхдаа санамсаргүй. Тий. За, яаж? Одоо л сүүлийн үед ерөөсөө цохиулж цохиулаагүй. Сүүлийн үед цохиулж байгаа. Тэр нь яг хүүхэд насны энэ томоогүй тийм алдааг одоо энэ том насандаа гэнэ. Том болоод одоо ингээд туршиж үзэж штэ тий. Цаг явлаа. За, манай Алтантуяа одоо цаг явж байгаа. Одоо таагаад авах хэрэгтэй. За. Тэ үг үсэг тоо бичихгүй. Бамбарууш баавгай. За, бамбарууш баавгай гэж явж байна. Панда. За. За, манай Энх мандал юу ч хэлж өгөхгүй. Чихмэл тоглоом. За. Баавгай, бамбаруу. Гараараа дүрслэхгүй дараагийн зураг руу орж болно. Хагасдаа орох гэж байна цаг. Винни Пух. Дараагийн зураг руу орж болно шүү. Винни Пух. За. Цаг явсаар байгаа. Чихмэл тоглоом биш гэсэн те. Бамбарууш, баавгай. Зөв таасан тохиолдолд доор нь зөвлөнө. Тийм. Винни Пух. За, дараагийн зураг дуусгацсан дээр байх. Ерөнхий зураг байна гэдэг. Тэгээд ерөнхий зураг бол ер нь их амжилт амархан байдаг шүү дээ, тий. Бүр нэг. За, дараагийн. Тэр ерөнхий зураг. Ой, одоо юу ч хэлэхгүй. Амнаас нь ямар нэгэн хий аваа гарахгүй хоёр зургийг өгсөн байгаа. За. Болж болохгүй шүү. Цаг дуусаж байна. Цаг дуусаж байна. Тийшээгээ хараарай. Энх мандал маань зургаа зурсаар байгаа, ер нь ерөнхий зураг байна гэж тэгээд хэлсэн. Энд одоо юу зурсан гэж та бүхэн бодож байна? Цасан охин. Цасан хүн гэж байна те. За, энэ юу байлаа? Шрек байсан. Яг нөгөө тодтгох гэхээр ногоон өнгө оруулах гээд. Ийм гүзээтэй. Шрекийг бол хашраагаа хийсэн байна те. Шрекийн яг үндсэн имиж бол ингээд толгой зурлаа. Тэгээд нөө юм чих нэг ийм биш те. Ийм чихтэй те. Тийм лүү. Би ийм шиг чихтэй. Ийм гэж бодоод байсан байхгүй ийм. Бүрээ шиг те нэг алаг нүдтэй нэг иймэрхүү л юм байх байсан болов уу гэж бодож байна л та. Ногоон өнгөөр анхнаасаа зурах байсан юм байна. Өнгө нь хамаагүй л дээ. <laughs> За, дараагийн зураг нь юу зурж илээ? Робот гэсэн. Яагаад ч робот зурж. Роботыг чинь хүмүүс ингээл зурчдаг шүү дээ. Нөгөө хуучныхаар нь ингээл дээр нь антен ингээл зурлаа. Зурагт гэж хараа шнаа. Тэгээд нүд ам зурч шүү дээ. Тэгээ нүд ам зурвал ингээл тэгэл ингээд робот гэхээр бүр ерөөсөө юу ч санаанд буухгүй байсан. <laughs> За, яг нөгөө юу ч буухгүй. Сандарчгаар тий 1 минутын хугацаа. Сандраагүй л дээ. Гэхдээ робот гэхээр яагаад ч юм юу ч санаанд буухгүй байсан. Санаанд буухгүй байсан юм байна. Тэгвэл сандарсандаа биш, санаанд буухгүй байсан юм байна шүү дээ тий. Тийм. За, тэгэхээр нэг ч оноо аваагүй юм тий. Тэгэхээр дараагийн үе дээрээс оноогоо нөхөөд авах боломжтой. Чакак нэвтрүүлэг. Зурагт таах хэсгийн 3 дахь баг. За, Нурсаавал маань зургаа зурж давж амсыг тогтоо сандал руу суулгасан байгаа гэж байгаа тий. За, хоёулаа Blue Gold компани гэж байна. Blue Gold гэхээр одоо уул уурхайн компани үү юу? Үгүй ээ. Манай Blue Gold компани нь болохоор цэвэр ус. Цэвэр ус. Тийм, үйлдвэрлэдэг компани байгаа. Одоо Тэрэлжийн сав газраас 200 метрийн гүнээс одоо цэвэр ус үйлдвэрлэж одоо Улаанбаатар хотынхоо хэрэглэгчдэд түгээдэг тийм компани. Гадуур тэрвэл одоо энэ цэвэр усаа яаж юм гэсэн? Ямар нэртэй цэвэр ус аа? Тэрэлж гээд. Тэрэлж усын. Аа, тийм, харж ирсэн тий. За, манай Давж анц. Бүсгүйгээ бас яаж тогтоо сандал дээр суулгах уу гэ тий. Нягтлан бодогч тий. Нягтлан бодогч цалин мэлэн тавьдаг хүнийг яаж тогтоо сандал дээр суулгах уу гэж араа бодоод. За, тэгээд нэвтрүүлгийн хамтран ажиллагч Green City компаниас одоо оруулж ирж байгаа. Солонгосын номер 1 брэнд Pepero гээд шагшуур байгаа шүү дээ тий. Идчихсэн үү? Ер нь идчихсэн. Идчихсэн тий. Гоё амттай шагшуур байгаа. За, ингээд 3 дахь багтаа бүгд амжилт хүсье. Цаг явлаа. 60 секундын хугацаанд манай Нурсаавал давж амцад таалах хэрэгтэй байгаа. За. Давж амцаа. Хүн. Одоо ямар нэгэн үг үсэг бичихгүй Нурсаавал тий таагаал авах хэрэгтэй. Тамхи татаж байгаа хүн. За, зөв таасан тохиолдолд доор нь зөвлөнө. Цагдаа, замын цагдаа. За, зөв таасан тохиолдолд доор нь зөвлөсөн. Эхний оноогоо авсан байна. Дараагийн зураг руу орсон. Цаг хагастай дөнгөж орох. Байцаа. Цэцэг. Кактус. За, зөв таалаа. За, анхны бүхэн дөрвөн оноог авч чадлаа. За. Одоо тог цохихгүй шүү дээ. Одоо тог цохихгүй. <laughs> Аваад хаширцсан хүн шиг юм асуугаад байх юм. За, энд яаж байгаа юу энэ замын цагдаа зурснаа ингээ мөнгө барьчихсан зогсож байгаа юм. Үгүй, энэ нэг бороохон. Бороохон. Би тултай бороохон. Юу бороохон замын цагдаа мөнгө барьсан гэж зогсож байгаа юм бол. Боож моцсон. За, энэ одоо юу юм? Зам нь. Зам нь юм уу? Энэ чи явган зам дээр зогсдог цагдаа юм шүү, тий. За, шүгэлдэж байсан юм байна л да, тий. За, манай замын цагдаа гэх эвгүй л хардаг хүн байна, тий. За, кактус бол ойлгомжтой байсан, тий. Тэгэхээр төмс гээл явж ирсэн аа ер нь тэгэл өргөстэй төмс гэж юу ах вэ? Кактус болж таарсан гэж тий. За, ингээд эхний дөрвөн оноогоо авч чадсан. Дараагийн 5 дөрөв багийг хайсны болж байна. Дөрөв дэх баг гарч ирсэн байна. За, Энх чимгийг Болдбаатар маань тогтоо сандал руу суулгасан байгаа гэж байгаа тий. За, хоёулаа Bossa компани ахлах нягтлан бодогч нөгөө Болдбаатар маань бараа хөгжлийн менежер гэж байна тий. За, Өмнө нь бол одоо манай нягтлан бодогч маань зураг зурж байсан бол та бол цалин боддог хүнээ тогтоо сандал руу суулгая гэж сая ярьж. Тэгэхээр эсрэгээр нь л цалин бага бодоод байна уу яагаад юм? Гайгүй гайгүй. Гайгүй юу. За. Тэр хэр удаж байна? Та Би боссод 9 жил болж байна. 9 жил жилдээ ажиллаж байна. Манай хамтрагч бол 10 жил ажиллаж байгаа. Манай хүн биш, гэр бүлийн хүн. Биш ээ, манай хамтрагч. За тэд энэхүү Green City-гээс гаргаж байгаа. Баярлалаа. Перо шагшуур идээд сууж байгаараа тий. Тэгвэл арай нэг идэж мэдээд ингээд чихэрлэг зүйлс бас идэхээр бас жоохон ингээд мэдрэмж бага авч магадгүй. Доороос тог авах юм бол тий. Өмнө идчихсэн үү? Тэр Цаг явлаа. 60 секундын хугацаанд өгөгдсөн хоёр зургийг за манай Болдоотор юу ч хэлэхгүй шүү. Тийм ээ мөн үү биш ээ энэ тэр гэж юм хэлэхгүй шүү. Машин автобус. За манай инх чимэг таагаад хэрэгтэй. Метро аа за. За эхний зураг амжилттай таасан байна. Дараагийн хоёр дахь зураг руугаа орж байна. За ер нь бол үзээд сууж байгаа хамт олон нь бол манай инх чимэгийг тогон цохиулаасай гэж бодсон залбирцсан сууж байгаа. Усан зав сэлж байгаа. За цаг явсаар байна. Цаг хагастай орчихсон байгаа. Юу юм бэ? Шувуу. За хүүхэд эмэгтэй хүн чадах чинээгээрээ л зураал байх шиг байна. Цаг явсаар байна. Юу вэ? Юу юм бэ? Нэг чимгээ бие суултай одоо ингээ одооноос ингээ те хувь тавилантайгаа ирлээ. За цаг дуусаж байна. Цаг дуусаж байна. А Бэтмен Супермен. Яа та. Юу байлаа? Вогон. Вогон. Шууд юм вогон болчдөг те. Тийм, ер нь вогон шүү дээ. Вогон шиг олон дугуйтай санагдаад чинь автобус шиг автобус гэж болоогүй юм уу? Ер нь бол вогон харагдаж байна, харагдаж байна. Вогон харагдаж байна. За. Дараагийн зургийг юу байсан гэж бодож байна? Эхлээд за шувуу муу гэ тэ тэр S чи юу билээ гэж бодож байгаа, тэгээ Супермен, Бэтмен гэл. Уул нь таасан. Супер цаваа энэ тэр гэж орж ирсэнгүй юу? Үгүй. Энэ дээр юу зураад ирсэн юм? Нисэж байгаа юм зурах гэж байсан байхгүй. Яаж аль яаж Энэ чинь ингээд одоо юу нөх вэ? Одоо ингээд гар нь урагшаа, хөл нь ингээд хойшоо байхгүй. Ингэсэн. Нэг сонин юм харагдаж нисдэг үстэй. Наад чинь нэг хоёр гар нь ингэсэн нэг буйдан дээр ингээд хилж байгаа юм шиг харагдаад шүү дээ. Тэгэнгүүтээ болиод гэс ингээд зогсож байгаа юм зарсан байхгүй. Зогсож байгаа нь энэ тий. S гэхээр сайн тодруулж өгсөн. За S гэдэг. Тий. Ер нь тэгэл S Batman эдэр бол тэгэл S ер нь үсэг логогоор л тодорчдөг л дээ тий. За ингээ хамгийн сүүлд даанч тог яг цаг хугацаа дуусгагшинд таасан тул тэр яалтч тог авлаа. Тог ямар байна? Бодсоны хөдлөөр гайгүй. Бодсоноор бол юу гэж бодсон юм? Аймар лах бүр нисэх байх гэж бодсон. Нисэх байх гэж бодсон уу? За ингээд дараагийн тав дахь бага тест орж байна. Хамгийн сүүлийн баг гарч ирээд байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт 20 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Boss Holding компани одоо гишүүн компани ажилтан ажиллагчдад хүрэлцэн ирж оролцож байгаа. За Пүрэв Дулаан маань зургаа зурж, за гэрэл тодыг тогтоо санал руу суулгасан гэж тий. Баруун бүс компани гэж. Баруун бүс компани маань ямар үйл ажиллагаа явуулдаг компани бэ? За манай Баруун бүс компани 2003 оноос ахуулаад эхлээд одоо түрээсийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. А мөн хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Хаана үгүй? Манай Баруун бүс компани яг Ингэчийн худалдааны түгээ 5 шарын фрезер гараад 10 буудалд байдаг байгаа. Аа зөв зөв. За тэгэхээр сая бол зургнууд амархан байна уу хэцүү байна уу? Ер нь бол хэцүү лээ. Хэцүү байна уу тий? Зарим зургнууд амархан, зарим нь хэцүү байгаа. Харин тий. Амар нь л үлдсэн байгаасаа гэж залбир. Залбирал байж. Ямар сайн байгаа нэг юм хум санаагүй гэж жоохон хурдан зураа. За ингээд амжилт хүсье тав дахь багтаа. Цаг явлаа. За, глазараад. За манай боссогийн залуус маань бас зам хуруугаараа зурахгүй юутай балтай ирсэн байгаа тий. За дэлгэцэн дээр гарч. Буу. За чи яста чи юу боддоо бэ? Эхний зураг байсан уу тий? За эхний зураг хаасан байна. Хоёр дахь зураг юу юм бэ? Орилж байгаа хүн. Баярлж байгаа хүн. Үсэлж байгаа хүн. Аалз, аалз. Цаг явсаар байна. Аалз. Байла бүжиглэж байгаа хүн. Балет. Бүжиглэж байгаа хүн. За за. Йоо ёо ёо. Тийм байх үү. Амархан үгнүүд өгөгдсөн байна гэж те. Гэхдээ энд бол энэ юу вэ? Энэ юу вэ сая юу гэж хэлж Буу. Буу. Шууд Та өөрөө буу гэж нэрлэдэг юм уу? Манай хүн яаж ойлгосон бэ гэхээр ингээ нөгөө сумын урдаас нь ингэхэд ойлголоо тий. Урдаас нь. Аа? За тэгээд шууд ойлгочлоо. Тэгэл ойлгочихоо штэ гэж. За энд юу байлаа? Наад чи одоо Бүжигчин бүжигчин гэл. За бүжигчин ямар жоохон энэ өстой Яг го балет минд орохоор ч бүжигчин байна те. Эвгүй гинцтэй бүжигчин. Хэвэрэг авсан бүжигчин байна. Юм Гамбург шиг юм зурж ирсэн гар хөл болоо явчих энэ дээр. За энэ эхний зураг бас их адармаатай те. Уг нь нөгөө нэг дурамтай буу байсан л да. Тэгсэн чинь бүр шууд нэг өөр юм болоод явчих те. Үзэгч та бүхний мэргэн ухаан. Тэгээ ямар ч сан хоёр гишүүн маань хоорондоо ойлголцож чадсан байна. 4 оноог нь өгчөө. За баярлалаа. За ингээд хоёр дахь үе болох амны хайрцаг унших үедээ бүгд орцгооё. Амны хайрцаг унших үе. Хоёр дахь үе болох үг таах хэсэг маань эхэлж байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт Bossa Holding компани 20 жилийн болж байгаатай холбогдуулан гишүүн компани албан хаагчид оролцож байгаа. За ингээд эхний баг болох Энхзаяа Анар нар гарч ирээд байгаа. Тэдний баг зураг таах хэсэг дээрээс 2 оноо авсан. Одоо 10 онооны даалгаврыг биелүүлэх ёстой. Зураг амны хайрцаг унших үе дээр 90 секундын хугацаанд өгөгдсөн 10 үгийг нэгэндээ таалгаж чадсанаар багтаа 10 оноо нэмж 12 оноотойгоор ялагч болох боломжтой. Амжилт хүсье. Явлаа. Гэрэл гэрэл Гэрэл. Зах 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 Зан. зах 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 Сар. Цаг байна. Зах Сан. зах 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 Са. Ша. зах Мэнг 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 Мэд. Мэнг Мэд. мэнг мэнг Мэх. мэнг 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 Дараагийн үг лүү орж болно. Төрх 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 Чон. төрх төрх төр төр Цаг байна. Дараагийн үг лүү орж болно. Чулуу чулуу чуу а өглөө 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 Өглөө. Зөв бамбарууш бамбарууш Бамбарууш. А за дурсамж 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 судас Судас. А за далай далай Цахлай. далай далай 6 оноотой явж байгаа. далай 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 Цаг дуусаж байна. далай далай Цахлай. Чакак нэвтрүүлэг. 6 оноог авсан байгаа. За тэгээд нийлбэр 8 оноотойгоор нэвтрүүлгийг өндөрлөж байна. Одоогийн байдлаар хамгийн өндөр оноо бол 8 оноо байгаа. За тэгээд дараагийн баг болох Алтантуяа Энхмандал нар гарч ирээд байна. Эдний баг зураг таах хэсэг дээрээс оноо авч чадаагүй. Энэ үе дээрээс оноогоо нөхөөд авах байх гэж найдаж байна. Амжилт хүсье. Явлаа. Уул. Уул. Халим, халим, халим. Халим, Алим. халим, Халим. Аха. Шанз, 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 шанз. Шар. Шанз. Шал. Шал. Шанз. Шар. Шанз. Шар. Доллар, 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 доллар. Антин, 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 антин. Орчуулагч, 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 орчуулагч. Гудас. Өндөг, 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 Олс. Шүдэнз, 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 Судас. Шүдэнз, шүдэнз, Үдээс. Шүдэнз, шүдэнз, Цаг явсаар байгаа. Хэтэвч, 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 Илгэвч. Хэтэвч, Чихэвч. хэ, хэ, хэтэвч, хэтэвч, Илгэвч. Хэтэвч, Илгээмж. Тогоо, Тогоо. Хэтэвч, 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 Шилэвч. Шүдэнз, шүдэнз,. Шүдэнз. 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 Шанз. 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 Иш. За цаг дууссан. Шанз. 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 Цаг дууссан. Шанз. Шаазан. Шаар. Шанз. Чакак нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт Босо Холдинг компани 20 жилийн болж байгаатай холбогдуулан гишүүн компани албан хаагч хүрэлцэн ирж оролцож байгаа. Ингээд амны хайрцаг унших үеийн 3 дахь баг гарч ирээд байна. Нурсаул Даваг Жамц нар гарч ирсэн байгаа. За өмнөх баг болох Алтантуяа Энх Мандал нар маань 4 оноо авснаар нийлбэр 4 оноотойгоор одоо нэвтрүүлгийг өндөрлөж байна. Дараагийн баг болох Нурсуул Даваг Жамц нар маань өмнө зураг таах хэсэг дээрээс 4 оноог авсан байгаа. За тэгэд одоо амны хайрцаг унших үе дээрээс оноогоо нөхөж авч чадсанаар 8-аас дээш оноо авч чадах юм бол ялагч болоход ойрхон байна гэсэн үг. Амжилт хүсье. Цаг явлаа. Лууван. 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 Гэдэс. Гэдэс. Таачиг. Гэдэс. Гэ. Гэ. Та. Гэ. Ца. Гэ. Та. Гэ. Гэ. Га. Гэ. Гэдэс. Гэдэс. Тэмдэг. Бөмбөрцөг. Бөмбөг. Бөмбөрцөг. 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 Бөмбөгтөр. Бөмбөрцөг. Бөмбөрцөг. Бөмбөгчин. Бөмбөрцөг. Бөмбөг. Бөмбөрцөг. Цаг явсаар байна. Бөмбөрцөг. Мэргэжил, мэргэжил. Бэли. Мэргэжил. Мэлхий. Мэргэжил. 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 Мэнг. Мэргэжил. Шуудан. Шуудан. Төгөлдөр хуур. 2 оноо. Төгөлдөр хуур. Наймаалж. Наймаалж. Хаалга. Га. Хаалга. Гац. Хаалга. Лазер. Худалдаа. Худалдаа. Утас. Худалдаа. Хутга. Худалдаа. Хутгатай. Худалдаа. Хурдтай. Худалдаа. Хурдалтай. Худалдаа. Гэдэс. Гэдэс. За цаг дуусаж байна. Гэдэс. Угаалгын машин. Цаг дуусаж байна. Угаалгын машин. Угаалгын машин. Амны хайрцаг унших үе дээрээс манай Нурсаул Даваг Жамц нар маань 5 оноо авснаар нийлбэр 9 оноотойгоор нэвтрүүлгийг өндөрлөж байна. Гэхдээ 9 оноо бол хамгийн дээд талын оноо байгаа. За ингээд дараагийн баг болох Энхчимэг Болдоотор нартай амжилт хүсье эдний баг 2 оноог авсан байгаа. Амжилт хүсье. Цаг явлаа. Говь. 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 Татвар. Татвар. Татвартай. Татвар. Тавцан. Татвар. Оёдолчин. Ойдолчин. Эхний оноо. Боол. Боол. Гэмт хэрэг. Гэмт хэрэг. Дэвтэр. Гэмт хэрэг. Тэмдэглэл. Алмас. Цамц. Алмас. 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 Дэр. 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 Зүрх. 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 Согоо. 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 Уяа. Уяа. Ундас. Уяа. Уяа. Говь. 7 оноо. Говь. Ховь. Говь. Говь. Татвар. Татвар. Тагтаа. Татвар. Татвар. 9 оноо. Оо юу хэлээгүй Одоо юм нэг бэ? оноо. А гэмт хэрэг. Гэмт хэрэг. Тэмдэглэл. Гэмт хэрэг. Гэм гэм гэмт Гэм. гэмт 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 Гэм. Гэмт Гэмтэл. гэмт хэрэг. Гэмтэл. Хэрэг. Гэмт хэрэг. За цаг дуусч байна. Гэмт хэрэг. Тэмдэглэл. Гэмт хэрэг. Тэнэгт. Гэмт. Хамгийн сүүлийн баг болох Гэрэлт Пүрэв Дулам нар маань гарч ирсэн байна. За эдний баг 4 оноотой байгаа. Зураг таах хэсэг дээрээс одоо яг. 10 оноо авч чадах юм бол тий 9-өөс дээш оноог авч чадах юм бол ялагч болно гэсэн үг. За ингээд Энхчимэг Болдоотор нар маань нэлээд амжилтыг үзүүлж 9 оноог бас авснаар 11 оноотойгоор ер нь нэлээд дээгүүр амжилтыг үзүүлээд байгаа. Ингээд хамгийн сүүлийн баг болох Гэрэлт доод Пүрэвдолом нартай амжилт хүсье. Цаг явлаа. Манжин. Манжин. Бэлтгэгч. Бууз. Пүүз. Бууз. Бууз. Хайлмаг. Алим халим. Хайлмаг. Алим. Хайлмаг. Алмас. Хайлмаг. Алим. Хайлмаг. Apple. Хайлмаг. Хайлмаг. Алим. Гар утас. Гар утас. Офис. Оол. Офис. Оймс. Офис. Опел. Хөшиг. Хөшиг. Хөнжил. Хөшиг. Хөгжил. Хөшиг. Хөзөр. Хөшиг. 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 Пүүз. Пүүз бууз. Халууны шил. Халууны шил. Гар утасны гэр. Халууны шил. Галт уул. Галт уул. Халууны шил. Халууны шил. Халууны шил. Манжин. Манжин. Хайлмаг. Apple. Хайлмаг. Халим. 5 оноо авч байна. Хайлмаг. Хайлмаг. Apple. Хайлмаг. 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 Алим. Офис. Офис. За цаг дуусах гэж байна. Дотуур хувцас. Дотуур хувцас. Хөшиг. Хөнжил хөгжил. Хөшиг. Хөзөр. Хөшиг. Хөшиг. Чакак нэвтрүүлэг. Чакак нэвтрүүлгийн ялагчид маань тодорсон байгаа. Ялагчид 4 5 дахь одоо багаас ялагчид тодорсон. Нөгөө оноо маань яг тэнцсэн гэсэн үг те. 11 11 оноотой болж ирсэн. Тэгээд баг багаас нэг хамгийн гайгүй гэсэн хоёр залуугаа гаргаж ирсэн болов уу гэж бодож байна. За тэгэхээр хоёр залуугийнхаа дунд нэг тэмцээнийг явуулна. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Green City-гийн оруулж ирж байгаа Pepero гэдэг энэхүү шагшуур байгаа. Энэ шагшуураар одоо энд тоглоомнуудыг зассан байгаа. За эндээс дээрээс өлгөсөн байгаа. 11 ширхэг шагшуурыг өлгөсөн байгаа. Энэ 11 ширхэг шагшуурыг хоёр талаасаа идэж явна. За мэдээж нүдний хаалттайгаар идэж яваад за 1 минутын хугацаанд хамгийн олныг идсэн одоо нэг хүн маань багтаа оноо авна гэсэн үг. Тэгээд дараагийн бас асуулт хариултын үйл үг орно гэсэн үг тий. Эндээс бол хэн нэг нь хасагдахгүй. Хазаал бүгдийг идэнэ л гэж бодсон шүү дээ. Тий, юу ч үлдээхгүйгээр идэнэ гэж бод. За утсыг идчихв тий. За ингээд амжилт хүсье хоёр залуудаа. Цаг явлаа. За 1 минутын хугацаанд манай хоёр залуу маань одоо пеперогоо идэж дуусгах ёстой байгаа. За цаг явсаар байна. Бусад найзууд нь одоо тусалж олно. Найзууд нь тусалж олно тий. За. За. Хий юм идэл яваад байгаа шиг байна. За цаг хагастай орсон байгаа. Тэд нэг хүн өөр тийшээ яваад байна. За цаг явсаар байна. За цаг дууслаа. Цаг дууслаа. За Чакак нэвтрүүлгийн ялагчид маань бас тодрох гээд байгаа. За эхний хоёр залуу маань хоёр талаасаа пеперог одоо идээд явсан байгаа. За Болдоотор маань 6 оноог авсан. За Гэрэлт од маань 3 оноог авсан гэсэн үзүүлэлттэйгээр явж байгаа. За баг яг баг нь одоо ялагч болох ёстой гэсэн үг шүү дээ, тэ. Нэг баг л ялагч болох ёстой. Тэгэхээр одоо багийн нөгөө үлдсэн хоёр эмэгтэй маань гарч ирсэн байгаа. Одоо 15 асуултыг асууна. Нэг нэгээр нь асуухад хариултыг мэдж байгаа тохиолдолд энэхүү бөмбөгийг аваад хариулах ёстой. Авчаад аа гэж бодохгүй шууд аваад хариулна. Дандаа амархан асуултууд байгаа. Ойлгомжтой тий? За амжилт хүсье. Эхний асуулт. Хонины сүүлийн нарийн үзүүрийг юу гэдэг вэ? Годон. Зөв хариуллаа. Хэлний оноог авлаа. Хоёр дахь асуулт. Австралийн имиж болсон амьтан юу вэ? Кенгуру. Зөв хариуллаа. За манай бүсгүй Пүрэвдулмаа жоохон оролцоотой явна шүү. Дөнгөж ургасан модыг юу гэдэг вэ? Зунцан мод. Зөв хариуллаа. Зунцхан мод. Дараагийн дөрөв дэх асуулт. Хоромгийг юугаар хийдэг вэ? Айраг. Айргаараа. Хэний? Айргаар гэдэг чи одоо айраг чи одоо Сам. Гүүнээс сам. Хонь болоод хонь гинэ юу вэ? Юу адуу болоод явчих ш тэ. Адуунаас хоромг гардаг лөө. Сам. Сам биш. Ямар амьтнаас гаргадаг билээ? Хоромгийг ямар амьтнаас гаргаж авдаг вэ? Тэмээ. За, тэмээ юм байна. Шипи авч иш хариуллаа тий. Анхны оноогоо авсан дараагийн асуулт. Малын хөлийн үзүүрт байдаг эвэрлэг зүйлийг юу гэдэг вэ? Тав. Таваа. Тав юу лээ? Биш вэ? Эвэрлэг зүйл. Тавхай. Тавхай. Биш байна. Үгүй юу? Ер нь жоохон дөхөж байна. Туурай. Туурай зөв хариуллаа. Хаанахын хүмүүс ороод ирж байна. Орос цагаан толгойд байдаггүй хоёр үсэг. Э ю э О я. Үгүй о у. Өө зөв хариуллаа. Э үсэг байдаг байх шүү те. За долоо дахь асуулт. Ус хэдэн градуст хөлддөг вэ? За авсан. Гялс хариулна. За 1 2 1 тоо хэлье л та тий. Хэдэн градуст хөлддөг вэ ус? 1 2 3. За хариулт байсангүй тэг градуст хөлддөг юм байна. 8 дахь асуулт. Нар аль зүгээс манддаг вэ? Зүүн. Зүүн зүг зөв хариулсан. Дандаа маш амархан асуултууд байгаа. Дараагийн асуулт. Хонхны дотор байдаг унжуургыг юу гэдэг вэ? Юу ч хэлэхгүй. Хил. Хонхны хил зөв хариуллаа. 10 дахь асуулт. Ганга мөрөн хаана байдаг вэ? Сүхбаатар. Сүхбаатар аймагта. Ганга мөрөн гэж. Ганга мөрөн хаана байдаг вэ? Сүхбаатар аймагт ч бас ойрхон л байна. Энэ А? Дариганга Сүхбаатар биш үү? Дариганга биш ээ. Ганга мөрөн яриад штэ. Дариганга гэсэн юм чинь. Аран. Ганга мөрөн. Ганга мөрөн аль улсад байдаг вэ? За, хариулт байсангүй. Энэтхэг улсад байдаг юм байна. Юу Монголд. Ганга мөрөн бол Энэтхэгт байдаг. 11 дахь асуулт. Зүг чиг заадаг багж. Дуужин. Зөв хариулсан. За, сайхан алга ташраад дэмжиж өгсөн тийм. Усны хатуу төлөв. Мөс. Зөв хариуллаа. Дараагийн асуулт. Монголчууд усанд амьдардаг амьтдыг ямар амьтан гэдэг вэ? Монголчууд усанд Усанд амьдардаг амьтан. Амьтдыг юу гэж нэрлэдэг вэ? Загас. Загас. Амьтдыг Амьтдыг гэсэн байгаа. За ямар ч би байхгүй. Нэг Усын амьтан. Усын амьтан. За зөв хариулсан доо. Энэ тэндээс шипи авч ээж л хариулж байна даа манай хоёр бол. А ах дүү хоёр аль алиныхаа барааг харахгүй тэр юу вэ? Ах дүү хоёр аль алиныхаа барааг харахгүй. Ах дүү хоёр аль алиныхаа барааг харахгүй тэр юу вэ? Хоёр шипи авахгүй шүү. 1 2 3. Барааг харахгүй гэсэн. Тэгэхээр зэрэг нүд юм байна. Нүд чих гэ зарим хүмүүс тий гэж магадгүй. За тэгэхээр хариулт байгаагүй. Хамгийн сүүлийн асуулт анхааралтай байгаарай. Бөмбөгөө хамгийн түрүүнд барьсан хүн оролцож маань одоо оноо авах боломжтой. Ямаанд байдаг үнэт түүхий эд. Ноолуур. Зөв хариуллаа. Босоо холдингийн үүсгэн байгуулагдсны 20 жилийн ойн тохиолдуулан Хак Чак тэмцээнд TV5 уралдаан цэнгээн нэвтрүүлэгт оролцсон бүх оролцогч нартаа баяр хүргэе. За бүгдэнд нь баяр хүргэе. Энэхүү Босоо холдингийнхаа 20 жилийн ойн арга хэмжээн дээр ингээ бүх харилцагч байгууллага, албан хаагч, үйлчлүүлэгч нартаа бүгдээрэнд нь 20 жилийн ойн мэндийг дэвшүүлэхийн албанд ингээд ялагч нартаа гарын бэлгийг гардуулъя. Гарын бэлгийг гардуулъя. За ямар бэлэг байна вэ? Тэ? За энэ ялагч болсон хоёр багтаа Босоо компанийнхаа хоёр багийн хоёр гишүүнд Simply шар буурцгийн тосны бүтэн жилийн хэрэглээ. Бүтэн жилийн хэрэглээ гэж тий. За. За мөн буцад бүх оролцсон бүх 8 оролцогчдоо компани нэрийн бүтээгдэхүүний гарын дээдсүүдийг бэлэглэж байна. За гарын дээдсүүдийг бэлэглэж байна. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Green City компани зүгээс импортын маш олон төрлийн гоё гоё бүтээгдэхүүнүүд байгаа. Бүтээгдэхүүнүүдийнхээ дээжсийг өгч байна хоёр ялагчдаа. За энэ Choco Pie тий. Choco Pie бас Монголд анх удаа нэлээ дэх үед орж ирж байсан. За энд спагетти гэх говь байна. За ингээд маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийнхээ дээжсээс бүлгүүгийн одоо соус гэдэг гэх мэтчлэн бүтээгдэхүүнийхээ дээжийг. Бүксэлж явуулсан байна. Хоёр ялагчдаа. Баяр хүргэе. За. Чакак нэвтрүүлгийн өнөөдрийн дугаард 20 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Босоо хойлдинг компани хамт олон хүрэлцэн ирж оролцсон. Тэгээд оролцогчдоо бүгдэнд нь 20 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Тэгээд эх 7 хоногийн эргээд уулзъя. Түр баяртай үзэгчид ээ. Баярлалаа. За, баярлалаа.